Маринет, энэ удаа чамд тусалж чадах итгэлтэй хамтрагчаа эндээс сонго. Сайн бодож байж сонгоорой. Агуу хүч чадлыг сайн сайхны төлөө зориулах ёстой. Хар буруу санаа таны гарт орох учиргүй. Хүр эрвээхэй шиг. Тийм ээ. Зорьсон ажлаа бүтээсний дараа сонгож авсан шидэт эрднийг чи надад эргүүлж авчрах ёстой. Эрдэнийн судрын бүх нууцыг тайлах хүртэл ахиад өөр шидэт эрднийг гадаад ертөнцөд удаан байлгах дэндүү аюултай. Шидэт эрднийг өгөх хүн санаанд чинь бууж байна уу? Тийм ээ. Яг тохирох нэг хүнийг би мэднэ. Ангич, цэцэрлэгт хүрээлэн явж тоглох тухай ахиад ярилцаж болно шүү. Тэгэхийн тулд эхлээд та нар жаахан тайвшраад намайг дагаад харих хэрэгтэй байна. Хатагтай Цохоо, хоёр дүүд маань Акума шингэчихсэн. Дүү нараа олоод гэртээ аваачихад минь туслаач. Дүү нарыг чинь олох арга бий. Гэхдээ чиний тусламж хэрэгтэй байна. Чи туслах уу? Би хар муур та хоёрт туслана гэж үү? Дуртай яа. Гэхдээ эхлээд би Маринетэд энэ тухай хэлээд. Энэ тухай нууцлах ёстой. Найздаа ч хэлж болохгүй. Блог дээрээ ч бичиж болохгүй. Аа, за ойлголоо. Алия Сейзер. Энэ бол хуурмаг үзэгдэл бий болгох чадвартай үнэгний шидэт эрдэнэ. Сайн үйлсийн төлөө ашиглаарай. Үүргээ гүйцэтгсэний дараа шидэт эрднийг надад эргүүлж өгөх ёстой. Би чамд итгэж болох уу? Тэгэлгүй яах вэ, Хатагтай Цохоо? Энэ одоо юу вэ? Танилцахад таатай байна. Намайг Трикс гэдэг. Би бол чиний Квами. Миний Квами гэнэ. Кваминууд супер баатруудад супер хүч чадал өгдөг гэсэн байх аа? Намаагүй шүү. Мэдэхгүй юм байхгүй гэж мэд. Үнэхээр гайхалтай. Ингэхэд чи хэдэн настай вэ? Хар муурын хэн болохыг мэдэх үү? Яаж ч бодсон нас чинь. Алия, анхаарлаа төвлөрүүл. Уучлаарай, Хатагтай Цохоо. Супер баатар болоход бэлэн үү? Ингэж хэлэхдээ л хангалттай. Трикс, хамтдаа үсрье. Трикс, хамтдаа үсрье. Ямар гоё юм бэ? Гэхдээ Лайла Дакума шингэчихсэн байх үед яг ийм харагдаж байсан санагдаад байна. Тийм ээ. Гэхдээ чи бол сайн талын баатар. Алив, замдаа хэрэгтэй зүйлсийг чинь хэлээд өгье. Хөө. Үнэхээр янзтай юм. Эхлээд дайснаа дарах хэрэгтэй.